За сайн байна уу. За энэ үдшид та бүхэндээ TEDx Улаанбаатараар уулзч байгаа баяртай байна. Намайг Ганхулуг гэдэг зохир хөгжимчин чөлөө дуран бүтээлч бөмбөрчин хүн байна. Би өнөөдөр өөрийнхөө хөгжим гэдэг ойлголтыг бас та бүхэнд товчхон өөрийнхөө бодлыг хуваацгаа гэж бодлаа. Хөгжмийн хүн төрлөختөн бүтээсэн. Хүн төрлөختний бүтээсэн бас нэг гайхамшиг нэг бол хөгжим. Хөгжим бол хүнийг баярлуулдаг, ойлулдаг, уяраадаг, аз жаргалтай болгодог, дуулуулдаг. Мөн түнчлэн хөгжим хүний төсөөлөлд тодорхой орон цаг бий болгож бидний цаг хугацаагаар аялуулдаг. Тэгвэл хүн төрлөختний зохион бүтээсэн энэ хөгжим гэдэг гайхамшигын ард байгаль их дэлхийн байна. Бас өөрийн хөгжмийг бүтээсэн байдаг. Сай та бүхэн хүний хөгжим, байгалийн хөгжим хоёрын хослолыг сонсож бас төрхөн зуур орон зайнаас тасарч цаг хугацаагаар хэлсэн байх гэдэгт итгэлтэй байна. Хөгжмийн нэг муу тал нь хөгжим зогсоод бүх дурсамж бүхэн үгүй болдог. За өнөөдөр гол сэдвтэ оръё. Өнөөдөр би хөгжим хүнийг хөгжүүлдэг гэсэн сэдвийг сонгосон байгаа. Яг энэ сэдвийг хэлэхээс өмнө би бас Японы улс судлаач эрдэмтэн Масару Яматогийн судалгаанаас бас их татдаг гэж бодож байна. Хүн өр хөврийнхөө үед хүний биеийн бүтц 90% нь уснаас бүтдэг юм байна. Нас бид хөрсөн хүний биеийн жингийн 70% ус эзэлдэг. Тэгвэл байгалийн жамаар тал төгссөн хүний биеийн жингийн 50% ус эзэлсээр л байдаг юм байна. За би яагаад түрэн хөгжим гээл одоо дахиад бас ус яриад эхлэв. Энэ хоёрын хоорондоо ямар хамааралтай юм бэ? Ус бол байгалийнхаа шинж чанараар гаднаас мэдээлэл авч түүний хариултыг өгч идэм байна. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр ус өөрөө хөгжим сонсдогт байгаа юм. Тэгэхээр хүний биед байгаа ус хөгжмийг сонсоод талст бий болгоод тэр талст нь бидний ойлгодоор энерги. Тэр энерги нь хүний зүрх сэтгэлд хүрч сайн сайхныг биелгэлж та бүхнийг амар амгаланд аваачт юм байна. Ингээд дэлгэцнээ нэгэн дүрс өгөхийг хүсэж байна. За хэдүүлээ энэ дүрсийг амлуулъя.
За баярлалаа та бүхэндээ. Хөгжим сайн сонсоораа. Энергтэй байцгаач. Баярлалаа.